Дарга мэдээлэл хүргэе. Хууль бус цахим мөрөөдтэй тоглоомын агентуудын үйл ажиллагааг хэвийн явуулах нөхцөлийг бүрдүүлж өгсөн цагдаагийн алба хавч сард 50-аас 75 сая төгрөгийн татаас авдгаа гэсэн мэдээлэл гараад байгаа. Тэгвэл засгийн газар зөвшөөрлийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар цахим мөрөөдтэй тоглоомыг бүхэлд нь хориглохоор төлөвлөжээ. Ингэснээр гадаг шуурсах валютын урсгалыг хааж иргэдийг хохирохоос сэргийлж чадна гэж үзэж байгаа юм а. Боцоо тоглоомын OneXBet сайтаар дамжуулан манай улсаас 1.7 их найт төгрөг буюу 500 сая доллар агентуудаар дамжин гарч Монгол улсын иргэд цахим гэмтэрэг заллингийн хохирогч болсон гэсэн тоо байгаа. За түүнчлэн албан ёсны зөвшөөрлөлтөй 3 агент ажиллаж байсан нь улсад төлөх ёстой татвараасаа нэгж төгрөг төвлөрүүлээг өгсөн дүн гарчээ. За иймд зөвшөөрлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах замаар цахим мөрөөдтэй тоглоомыг бүх төвшөнд нь хориглож хуулийн хатуу хариуцлага хүлээлгэх эрх зүйн орчныг бүрдүүлнэ гэж тайлбарлаж байна. Одооны хуулиар чинь нөгөө зуучлах үйл ажиллагаа нь 20% биш байхгүй юу? Үйл ажиллагаа би тэгтээ ингэж бодсон шүү. Үйл ажиллагаа эрхлэхийг нь хорих хэрэгтэй байна. Үйл ажиллагаа эрхлэн гэдэг бол одоо ингээ бид 5 нийлд суугаад хөзөр тоглох бол биш шүү дээ. Тэ? Энэ чинь бол үйл ажиллагаа эрхлэн гэдэг чинь тодтогж байгаа. Дээрэс нь үйл ажиллагаа эрхлэх гэж нэг аппликейшн гаргаад, нэг компани шин чанартай үйл ажиллагаа явуулаад, хэдэн хүний данс аваад, энэ зохион байгуулалт хийж штэ. Цалинжуулаад тэрнээс биш нэг 5 нөхөр очиод гэртээ муушигдаад баларчих юм байна гэж юм ойлгол байхгүй. За учрал сайдын хэлж байгаагаар цахим мөрөөдтэй тоглоом зохион байгуулсан, зуучилсан, агент хийсэн зэрэг бүх төвшөнд нь хориглохыг өргөн барьсан хуулийн төсөлтөд тодорхой тусгасан гэлээ. За түүнчлэн улсын хурлын гишүүн сайн зориг спорт бооцоод таавар хонжурт суглааны тухай хуулийн төслийг өргөн барихаар болоод байгаа. За дээрх хоёр хуулийн төсөл нь эрсдлийн хувьд өөр боловч зорилго нь альва бооцоод тоглоом мөрөөдтэй тоглоомын ард нуугддаг хууль бус мөнгө урсгалыг ил болгох зорилготой юм а. За чухам аль хуулийн төсөл нь эцэслэн батлагдах вэ гэдгийг улсын хурал эцэслэн шийдвэрлэнэ. Харин улсын хурлын зарим гишүүд хууль баталж хориглоод асуудал шийдэгдэх боломжгүй. За эсвэргээр хуулийн хүрээнд ил тод ажиллуулж татвар авах нь зүйтэй гэх байр суурийг илэрхийлж байна. Жишээлбэл яг энэ онлайн технологиг тэгээд Монголын хуулийн үйлчлэлээс гадна өөр юрисдикцээс тэр тоглоом эднэр явагдаж байгаа үед бол хааж боох айгүй хэцүү шттэ боддоор. Тэгэхээр тэгж чадахгүй юм а хоёрын хооронд оролдож байхын оронд ёстой тэн дээр одоо татвараа аваад явах уугүй юу энэ асуудлуудаа бас бодж л байх хэрэгтэй. А нөгөө талаас одоо жишээлбэл бүх юм уу хурдан морь уралдаж байхад хүмүүс бооцоо тавьж болно шүү дээ. Тэрийг хинч зогсоож чадахгүй шүү дээ. Тэрний оронд ёстой татвараа аваад явж исэн дээр үж магадгүй байхгүй. Ийм ч чөлөөтэй байгаа шүү дээ. Чөлөөтэй байх нь зөв. Хүмүүсийн амьдралын төвшинг сайн болгох хэрэгтэй, тийм ээ. Ажилтай төрөлтэй болгох хэрэгтэй. Тэгээд хүмүүсийг тийм дархлаатай болгох хэрэгтэй. Хэр баригтай бол тэр юмд хууртдаг уу, тийм ээ. Тэр юмд оролцдог уу юм байх хэрэгтэй. Тэгээ харалта цахим хөгжлийн яамтай гişнээ жилж болов. Тэгээд энэ одоо цагдаа шүүхийнхэн шүүхийнхнийг оруулж болохгүй хаа. Хуулийнхан одоо ингээ ажиллаад хахад 500 сая доллар гараа явцсан байна гэж байна тий. Тэгээд хэд хэдэн одоо цагдаа нар бол холбогдож ирсэн байна. Сар болгонч гинүү 75 сая доллар авдсан байна. Тэр одоо хөрөнгө орлогын мэдүүлгүүгээр ганцхан жилийн дотор нэг цагдаагийн албаа агчийн хөрөнгө орлого бол 100 саяас одоо 400 сая болсон байх жишээтэй тий. Энд чи одоо юу яриад байна вэ?